Болчихно. Хм, болчихно. Арай цутаад байна уу? Үгүй эх зөв. Чиас муухай шүү дээ. Зэрч ин да. Хэлээ. Чич байгаа илүү дээ. За, манай хоёр. За, гэрэл цэцгээ. Чам зэрүүлээ. Сумын дэлгүүрийг хааслаад ирлээ те. За. Ух! Тийм жинк сумын төв бүлгэн атсан шүү дээ. Йой. За, наас нэг үзээ. Хөө миний наз яриад чинь гоор яаш гэдмээр нэгдсэн. Бишээ чи. Үгүй. За, цэцгүүлээ сартаа. Умаар энэ сундаач юм байна. Биши. Чоколад. Ай. Чи ч юм сүнийг. Өнгөр алхах илээ үзтэг. Чи байна. Бас хүн дээ шүү. За энэ бас нэг олттой малх та гэрлээ минь. Хөөе ундрахаа. Сүхэ наадуула чи гэрлээд авсан шүү дээ. Тэ шүү дээ. Би мэдчихэж шүү дээ. Тэл би гэрлээгийнхаа ямиг л бүтгэж авсан төд шүү дээ. Тийм биз дээ мэнэц. Сүхэ тэл. Би ийм юм идмэргүй байна. За гэрлээ. Наа синдромч бас арай л хөдлөж гин үү? Тэ шүү дээ. Миний жирэмсний синдром хөдлөөд байна. Ойлгож байна уу? Би нэг тийм гашуун, ууг сус ч юм уу, альсгүй үгэрцээний шүүс, цуу тийм юм идмээр байгаа аахгүй юу? За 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 за. Дали. Бич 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 яах чинь? Буцаагаад ууг сус цуу авъя. Гэхдээ итэр чинь нэг л өдөр гэрлээ идэж штий. Нэг л өдөр идмээр ихт бэлэн байлгаж чадахгүй болох штий. Чи зөндөө юм ба штий. За мэдгүй мэдгүй өөртөө очирлаа. Би тагж явж чадахгүй шүү. Ой. Оо, гэрлээ. Ганцхан компойч. Чит ямар сонив. Сүхэ чамд миний нэт ямар их хайртайлээ. Ганцхан чиний төлөө яаж тэр сумын төв рүү явж гин. Чир бод тэр болгоны бодолцоод нэг ингэ на синдромоо дараад. Гэхдээ би ойлгож байна. Эмгтэн хүний синдром ямар хэцүү дээ. Би бүгдийг ойлгож байна. Тэс энэ ингээ бүхэлд нь дэлгүр нүүлгээд ирж ин чи чам ямар сэтгэл гаргаж чи тэр бүгдийг ойлгох хэрэгтэй шүү дээ миний нэг. Тэгж яхаа тэгээд ойлгохгүй. Тэгээ наа чи юу байгаа? Өтрөө. Үгүй ээ. Хамбай. Хамбай.